Үс уналтаа 89-нд даатга. Эхний асуулт: өсвөр насны хүүхэд хэрэглэж болох уу гэж асуусан байна. За, 89-ийг ер нь бол 12-оос дээш насныхан хэрэглэх бүрэн боломжтой. За, ер нь бол хамгийн түрүүнд хэлэх хэрэгтэй байх те, өсвөр насны хүүхдүүдийн үсний унах шалтгаан нь ямар ямар шалтгаан байдаг вэ гэж. За, ер нь бол мэдээж өсвөр нас гэдэг маань хүүхэд байхаас том хүн болж шилжиж байгаанаас энэ үед болохоор их хэмжээгээр одоо дааврын өөрчлөлтөнд ордог. Тэрнээс ус уналт байж магадгүй. За, мөн одоо нөгөө нэг ковид гэдэг төлөө гэртээ маш олон сар жил байсан шүү дээ. Тэрнээс болоод бас агаарын дутагдал те, нарнаас авах те, агаар салхинаас авах тэр тэжээлийн дутагдлаас болоод их хэмжээгээр үс унадаг. За, ийм шалтгаануудад нь бүгдэнд нь нөлөөлнө. За, тэгэхээр ер нь бол өсвөр насны хүүхэд хэрэглэх боломжтой. Дараагийн асуулт: үс уналт эрчимжих үе эсвэл нас гэж байдаг уу? За, ер нь бол үс унах тий, үс шингэрэх гэдэг маань болохоор нас хүүстэй ер нь бол хамаа байхгүй. За, гол шалтгаан гэх юм бол эрдэс дутагдах, витамин дутагдах, дааврын өөрчлөлт, агаарын бохирдол, усны бохирдол, стресс, ядаргаа, удаан хугацаагаар эм уух тий. За, сүүлд одоо судалгаагаар болохоор ковидын вирус туссан. За, тэгээд мөн удмын гаралтай үс уналт гэж байдаг. Тэгэхээр эдгээр шалтгаануудаас болоод хэмжээгээр үс уналтын маань эрчимждэг гэсэн үг.